одоо аялалын влог хийж байгаа юм чинь яг аялалын влогуудтай адилхан юу бас цөмгөндөө хийдэг дээр нэг хідэн өөрийнхөө авч явдаг чухал зүйлүүдээсээ танилцуулъя гэж бодлоо л да. Би энэ удаагийн аял 4 хоногийн аялал. За эхлээд болохоор энэ хоёр зүйл болохоор миний одоо банк мөнгө төгрөг тэгээд энэ дотор болохоор хэрэгтэй бусад одоо банктай холбоотой илүү паспортууд, илүү одоо банкны картууд энэ төр гэдэг зүйлийг авч явдаг юм. Тэгэхээр хэрэгтэй бүх технологийн хэрэгсэл бид хоёрын голыг ашигладаг технологийн хэрэгслүүд энэ байна. Гэхдээ тэрнээс гадна GoPro одоо энэ зураг авч байгаа GoPro-гийн хөл, батарей, цэнэглэгч бусад зүйлүүдийг багтаасан гэж жижиг бас хатуу хайрцаг. Muse гэдэг нэртэй biofeedback буюу хүний тархины одоо идэвхтэй байдлыг тархины үйлдэлийг хэмждэг юм яваа. Тэгэхээр энийг би энэ удаагийн уншиж байгаа ном тэмдэглэл төлөвлөгөө, бодол санал, сэтгэл зүгээ гаргаж бичих дэвтэр 2. Онгоцон дотор би заавал урт ханцуутай зүйл, урт ханцуутай өмд бас юу шилб даралттай бацдаг оймс яадаг ба тэгэхээр хэрэг таад мэдэх бол онгоцон дуудан суух янз янзын талаараа би айгу хортой байдаг. Тэгээд тэрэн зориулсан бас нэг. За ингээд нэг аялалд юу авч явдаг тухайга нэг хальт танилцууллаа. Тэгээд таад юу авч явдаг вэ? Доор хэсэгт бичээрэй. За сайн байцгаана уу бүгд өнөөдрийн мэндийг хүргэе. Hi baby. Good morning. Hello, good morning. Буцаад аш хөдөлгөөний нэгдээд аялал хийж эхэлж байна. Энэ жил аль хэзээ хоёр дахь аяллаа бид хоёр хийх гэж байна. Where are we going? Can you tell us a little bit? We're going to the Maldives. Малдивийн хувьд болохоор бид хоёрын хувьд болохоор яг bucket list дээр байсан газруудын нэг очиж үзэх юмсан гэж боддог газруудын нэг байсан. 4 хоногийн аялал богинохон гэхдээ сонирхолтой зугаатай байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр та хэдэд гялс нэг богинохон хэдүүлээ аялын влог хийж үзье. Малайг төв одоо нийслэлд нь буун. Тэгээд тэнд уулзцгаая. За бай. За тэгэхээр бид хоёр сая 4 цаг 30 минут нисээд Сингапуроос шууд Малдивийн
нийслэл Мали хотод ирчээ байж байна. Тэгээ одоо дараачийн нислэгээ хүлээгээд сууж байна. 120 резорт арлан амралтын газрууд байдаг юм байна. Тэгээд төв дээр бүгд олон улсын нислэгүүд ирээд тэнцэнээсээ дараачийн нислэгүүдээр дотоодын нислэгээрээ бүгдээрээ тарж явд юм байна. Тэгэхээр одоо ингээд хоёр дахь нислэг рүүгээ орох гэж байна. Тэгэхээр хоёр дахь нислэг харамсалтай нь цаг 30 минут хоцорсон байж байна. Тэгэхээр бид нэр энэ чи лаунж эдний онгоцны буудлын нэг жижиг ресторанд нислэгээ үлээгээд сууж байна. A small lobby we have here, the one on the TV online. Yeah. Also a small boutique shop right here. Okay. Library, you don't need to ask anyone, just take it by yourself. Yeah. Perfect. And the main bar. Oh my goodness. So nice. Yeah. Oh my It's called god. Amba Bam is cheers in local language. Cheers. How do you say it? Anba. Amba. Amba. Yeah. Right, Oh, so amba. we also have one of the biggest rum collections. Yeah. Oh, it has our She's the name. boss. Yeah, I've heard. Yeah, she is the boss. Oh, this is so nice. Wow.
is our room at Mihiri. I'm just looking at some of the fun activities that they have. But yeah, this is the place. I think this is the best part though, is this balcony setup that we have for ourselves. How crazy is this? Steps directly into the water, just through there, so you can literally just go out and start snorkeling. And go to the. And from here, and this way, you end up in the shower. So you have this cool view. What we're doing now. Baby happy? Yeah, very happy. Baby happy? Yeah. Super. Super! Give some fruits. You're 1 hour ahead of Mali time. That's so funny. It is funny.